Манай улс жилд дунджаар 18-аас 20 сая ширхэг. За арьс шир зах зээлд нийлүүлэх нөөцтэй түүхийн арвин нөөц боломжтой ч бэлтгэх тогтолцоо, тогтвортой нийлүүлэл, борлуулалт төдийлөн хангалттай болсон юм а. Малын гаралтай түүхийн эдийн эдийн засгийн эргэлтэнд оруулах нэмүү өртөг шингээх үүднээс дарахны арьс ширний цогцлбор төслийг эхлүүлжээ. Хөдөө аж ахуйд эдийн засгийн суурилах бүрэн боломжтой улс орны тоонд Монгол улс зүй ёсоор ордог. Гэсэн хэдий ч арьс шир, нос нолуурыг өнөөхөр нь бүрэн боловсруулж дэлхийн зах зээлд нэмүү өртөг шингэн гаргаж чадахгүй байгаа юм а. Төслийн үрээнд жилдээ 10 сая ширхэг арьс шир боловсруулах 13 үйлдвэр, 100,000 тонн нос боловсруулах, нос нолуур угаах самнах хүчин чадал бүхий үйлдвэрийн бүтээн байгуулалт, түүний цэвэрлэх байгууламж, дэд бүтцийн барилга байгууламжууд дархан хотноо баригдахаар үе шаттай ажлууд 2015-оноос эхлэн хэрэгжиж байна. Дархан арьс ширний цогцлбарын бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэхэд өнөөдрийн яам болоод төсөл хэрэгжүүлэлтийн хооронд байгуулж байгаа гэрээ бол маш чухал ачаал бүтэлтэй. Энэ гэрээгээр энэ одоо төслийн хэрэгжилтэнд төр тодорхой дэмжлэг үзүүлж тодорхой таатай орчин нөхцөл бүрдүүлж оролцож байгаа. За энэ гэрээний хэрэгжилт одоо ямар байхаас энэ одоо бүхэл бүтэн салбарын цаашдын ирээдүй ихээхэн хамаарна. Ялангуяа одоо мал аж ахуйн гаралтай түүхийн одоо үн чин унсан ашиглалт нь одоо ихээхэн доогуур төвшөнд байгаа энэ байдлыг үндсээр нь өөрчилж мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг иж өрөн боловсруулах, ингээд экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэх асар их боломж нээгдэж байгаа гэж үзэж байна. Энэ төслийн хэрэгжилтийг яам одоо тогтмол хянаж эцсийн үр дүнд хүртэл нь хамтран ажиллана гэсэн байр суурьтай байна. Нэмүүр төв шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх арьс ширний цогцлбор байгуулснаар 2300 шууд ажлын байр, шууд бусаар 7500 орчим иргэд байнгын ажлын байртай болох боломжтой. Дархан арьс ширний цогцлбор хувьцаат компани нь 2019 онд төслийн бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлснээс хойш бохир ус цэвэрлэх байгууламж, цахилгаан дүгээх дамжуулах дэд станц, дулааны шугам хоолой татах, нос угаах, самнах үйлдвэр, арьс шир боловсруулах үйлдвэрийн барилгын ажил явагдаж байна. 2020 оны 7-р сараас эхний үйлдвэрүүдийг ашиглалтанд оруулах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа юм. За өнөөдөр энэ бодлогын гэрээ зурж байгаа маань бол манай дархан арьс ширний цогцлбарын төслийн томоохон ач холбогдолтой гэрээ байгаа. А энэ төсөл маань бол нийт ажиллах Монголын ажиллах хүчний 40% хамарсан. Дээрээс нь үнгүүдэд байгаа мал аж ахуйн төвхөдийн гаралтай төвхөд бүтээгдэхүүнийг нэмэр өртгийг 5-аас цаашлаад 16 дахин өсөх боломжийн эхлэлийг тавьж байгаа. Ангиснээр манай эдийн засгийн өсөлтийн өөрчлөлт үндсэн 13 салбарын суур буюу хамгийн олон ажиллах хүчийг бий болгох хөдөөж хүн төвхөд маань эдийн засгийн эргэлтэнд орох маш таатай нөхцөл бүрдэж байгаа. Судалгаа шинжилгээ туршилт үйлдвэрлэлийн хүрээнд малын эрүүл мэнд, түүхийн эдийн чанарын тогтолцоог сайжруулах болоод төслийн бүтээн байгуулалтын ажлыг хурдсахаар хүнсгэд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, дархан арьс ширний цогцлбор хувьцаат компанитай бодлогын гэрээ байгуулж төслийн бүтээн байгуулалтын санхүүжилтийг шийдвэрлэх нөхцөл бүрдүүлэх алхам хэлээ. Цогцлбарын үйл ажиллагаа жигдэрснээр малын гаралтай түүхийн эдийн үндсэнийг нэмэгдүүлж хангамж үйлдвэрлэлийг тогтвортой байдлыг хангах бөгөөд малчдын орлого нэмэгдэх юм а.